자, 자, 스쿼트. 이거 энэ бүхэн зүгээр хасчихвар байгаа. Тэр дахин тоолж болно гэдэг залт хийх гэдэг чинь шүүх юм биш арга. Тэгээ тэгж болохгүй. Ер нь дахин тоолно гэдэг чинь бол одоо санал хураалтын дүн гарсны дараа дахин тоолно гэдэг шийдвэр гарч ийм гэдэг чинь үндсэндээ санал хураалтын дүн хүчингү болох тухай асуудал тавьдаг байхгүй. Тэгээ ер нь дахин тоолно гэдэг чинь та бүхэн баг мэдж байгаа. Жишээл Украинд дахин тоолно гэж яхад үндсэн хуулийн шүүх нь шийдвэр гарч орон даяар сонгуулийг нь авч үзээ Янукович-ийг хүчингү болгож тооцсон шүү дээ. Америкт бол Флорида мужи дээд шүүх шийдчихсэн байхгүй. Гэхдээ энэ бол их маргаантай сонгуулийн улсууд бол дахин тоолно гэдэг ойлголтоос бол татгалцдаг юм. Яагаад гэвэл дахин тоолж болохгүй. Дахин тооллого гэдэг бол ямар үед байж болох вэ гэхээр зэрэг санал хураалтын дүн аль бие ёсоор эцэлж гараагүй байх явцд магадгүй одоо баталгаажиж хэлбэрж гараагүй байх үед дахин тоолох асуудал байна уу гэсэн асуудал шийдэгцэн дараа дахин тоолно гэдэг чинь өөрөө сонгуулийн үр дүн хяна уучж байгаа оролдлого болж өрдөг байхгүй. Тэгэхээр энийг зөвхөн хүчингү болгоод тэгээд сая та бүхний янз бүрийн асуудал дахин тоолдог юм уу? Одоо тэр янз бүрийн асуудлууд байвал тухайн үед нь шийдэе явах хэрэгтэй болохоос энэ асуудлыг наривчилж бараг хуульд хийж өгдөг юм. Тийм учраас энэ өөр аюултай зүйл учраас энийг бүгдэн зүгээр хасчиа гэдэг нь бол зүв байгаад байна. Тэрнээс дахиад найруулад дахин тоолох нь ингэн дэгнэ гэж тогцох цуулга бол хэрэггүй маа гэж байна.